Манай улсад тамхинаас үүдэлтэй өвчин эмгэг хүн амын өвчлөл нас баралтын үндсэн шалтгаан болж сүүлийн 10 жил зүрх судасны эмгэгээр нас барах явдал 2 дахин нэмэгдэж нас барж байгаа 3 хүн тутмын нэг нь зүрх судасны эмгэг, 5 хүн тутмын нэг нь хавдрын улмаас эндэж байна гэдгийг энэ хурлаар эрүүл мэндийн яамнаас мэдээллээ. 2013 оны судалгаагаар манай улсад тамхины хэрэглээ хот суурин газарт 29%, хөдөөгийн хүн амд 25.4% байгаа юм байна. Энэ мэтчлэн тамхины хэрэглээ өндөр байгаатай уялдан дам тамхиталтанд өртөх хувь нь өндөр байна. Өөрөөр хэлбэл нийт хүн амын 25.5% нь ажлын байрны дам тамхиталтанд өртдөг бол эрчүүдийн 31.9% нь мөн адил өртдөг байна. Нийт хүн амын маань одоо 25 хүртэлх хувь буюу 4 хүний нэг нь тамхиталтад байгаа. Тэр энэ бол яг бодит өөрөө татж байгаа хувь. Дам тамхиталтын хувь гэх юм бол одоо албан байгууллага дээр 3 хүн дутмын нэг нь орон гэртээ одоо жишээлбэл 2 хүн дутмын нэг нь тамхины утаанд өртдгөө гэдэг ийм судалгааны дүн байгаад байгаа. Тэр энэ олон одоо хүн тамхины дам тамхиталтын утаанд өртөж байна гэдэг маань эдгээр хүмүүс халдварын бус өвчлөлд өртөх одоо магадлал бий болчлоо гэсэн ийм үг байдаг. За ерөнхий боловсролын сургуулийн сурагчдын 60.8% нь дам тамхиталтанд өртөж 44.6% нь тамхитай орчинд амьдарч байна гэсэн судалгаач бас гаргажээ. Тамхины хяналтын тухай хууль хэрэгжиж эхлээд 1 жил гарны хугацааг ардаа орхисон. Харин энэ хуулийн хэрэгжилт 86% та байгааг эрүүл мэндийн яамнаас мэдэгдэж байна. Яг үнэндээ Монголын хууль 3 хоног гэдэг шиг олон нийт цугларсан гудамж талбайд тамхи татсан хүн ганц хоёроор тогтохгүй харагдаж, хуулийн хэрэгжилт сул байгаа нь иргэдэд анзаарагдаж байгаа. Энэ нь иргэд гудамжинд алхаж байхдаа дам тамхиталтанд өртөж байна гэж хэлж болно. Иргэдийн зүгээс ч үйлчилгээний байгууллага болон гудамж талбайд тамхи татах цэг байгуулах хэрэгтэй хэлсээр байгаа. Харин дараах шалтгааны улмаас тамхи татах цэгийг байгуулж болохгүй гэдгийг мэргэжилтнүүд хэллээ. Дэлхийн эрүүл мэндийн байгууллага тамхины хяналтын суурь конвенцийг баталж гаргасан. Одоо энэ суурь конвенцэд 178 орон нэгдэж ороод байгаа. Манай улс 2004 онд нэгдэж орсон. Нэгэнт одоо тамхины хяналтын суурь конвенцэд олон нийтийг дам тамхиталтаас хамгаалах 100% тамхигүй орчин бүрдүүлэх гэж заасан учраас бид конвенцэд нэгдсэн орныхоо хувьд үүргээ биелүүлэх учиртай. Тийм учраас бид нэр тамхины өрөөг одоо тасалгааг байгуулахыг бол хориглож байгаа. Тамхиталд өндөр байгаа учраас тамхи татдаг өрөөг байгуулахаас татгалзах, энэ талаар хууль санаачлахаас татгалзаж ийм өрөө байгуулах хуулийг хэлэлцэхгүй байхыг нэр бүхий гишүүдэд уриалж байгаа юм байна. Мөн гэр бүл хамт олонныхон дэргэд тамхи татахгүй байх тамхинаас татгалзахыг мэргэжлийн байгууллагаас олон нийтэд уриаллаа.